Улаанбаатар хотын төвжирлийг бууруулахын тулд метро барин хүүндэ зориулж 950 сая доллар төсвөлнө гэж өнөөдөр хотын дарга мэдгдлээ. Гэхдээ энэ мөнгө улсын төсвөөс гарахгүй гэж тэрээр хэлсэн байна. За нийслэлчүүдийн толгойн өвчин болоод удаж байгаа нэг асуудал бол авцамын төвжирэл. Төвжирлээс салах олон арга замыг эрэлхийлж, олонч төслийг үе үеийн хотын удирдлагууд эхлүүлсэн ч өнөөдөр хүртэл тухайн төслүүд нь цаасан дээрээ байсаар байгаа юм. За тухайлбал өнгөрсөн хугацаанд хот дүүжин тээвэр, LRT, метро зэрэг төслүүдийг ярьж ирсэн. За тэгвэл өнөөдөр хотын дарга Сумяазар дахин Улаанбаатар хот метротой болно гэж мэдээдлээ. Ингэхдээ төсвийг нь улс орны нийслэлийн төсвөөс бус хүрэн нүүрсний талбайг эрэл хайгуул хийж хөрөнгө босгох гэж мэдгдсэн. Техник лайн бол буян тухай одоо хурдны юуны шинэ нисэх онгоцны бодлоор явж байгаа хурдны замаас эхэл. Тэгээд хотын төв рүү тоош хийж 7 бодлоор руу чиглэх юм одоо эхний лайныг бол одоо хийхээр төлөвлөж байгаа. Энэ нь бол мэдээж урд нь бол нэг хөнгөн галтрэг гээл нэг GLRT гээл нэг бөө юм шуугаан болсон доо. Энэ ч нөгөө газар дээр явж байгаа метро доошо газар дээр орох төлөвлөлтийн одоо бас хийхээр бэлтгэж байгаа. Тэгэхээр бол эхний танилцуулсан техник эзэн засгийн үнэлтээр бол 950 орчим сая доллар байсан баг. Энэ бол нэг баг зэрэг нэмгээд нэг 1.5 орчим тэрбум доллараар метроны эхний лайныг оруулах төлөвлөлттэй байна. Тэгэр хилцээр дурна гэсэн үг. Ямар технологи, ямар шийдэлтэйгээр хэдэн жилийн хугацаанд ямар өртөг зардалтайгаар одоо хийж хэрэгжүүлэх вэ гэж. Тэгтээ энэ бол улсын төсөөс гарахгүй, зээл санхүүжилтийн хөсөөрөөс гарахгүй. Энэ бол одоо тэр хөрөнгө нөөцний талбайг одоо бас эрэл хайгуул хийгээд энэний үндсээр одоо ордын нөөцийг одоо бий болгоод тэгээд эрдэс байлгын мэрэгжлийн зөвлөлөөр оруулж нөөцөө батлуулаад олон улсын жорк стандарт төр бий болгосноор энэ одоо уурхайг одоо Дорногов аймагт Улаанбаатар хот хамтран одоо ашиглах ийм чиглэлээр үл явах юм байна. Төвчрлэг бууруулахад нийтийн тээвэр чухал үүрэгтэй. За өнөөдөр иргэдийг автомашинаар бус нийтийн тээврээр үйлчлүүлэхийг уриалж байгаа. За гэвч судалгаагаараа сүүлийн 5 жилийн хугацаанд автобуснд суух иргэдийн тоо тогтмол буурч иржээ. За үүнийг иргэд бохир заваан хүртээмжгүй байдалтай холбон тайлбарлсан байна. За асуудлыг шийдэх үүднээс автобусны үнийг нэмэгдүүлэх шаардлага байна гэж үзэж байна. За учир нь нэг иргэнийг тээврлэхэд 1350 төгрөг хүргийн зардал гардаг гэж тайлбарлсан юм. За харин хүртээмжийг нэмэгдүүлэхэд 450 орчим тээвэр хэрэгслэр Улаанбаатар хот өөрийнхөө төсөв өрөнгө нийцсэн байдлаар өнгөрсөн 3 жилийн хугацаанд бол хийсэн байна. За 2023 2024 онуудад улсын төсөв өрөнгө оруулалтаар нийтдээ 800 автобусаар их багтаамжийн болоод дунд багтаамжийн за мөн одоо цахилгаан автобусууд нийлсэн байдлаар 800 орчим автобусаар парк шинжилтийг хийж байна. За 2023 оны 12 сар гэхэд бол үндсэндээ саяны миний хэлсэн тооны автобуснууд бол бүтэн бүрэн ороод ирчихсэн үйлчлэгэнд яваад эхэлсэн байж нэг. Өнөөдөр 119 чиглэлд за ажлын өдөр 1048 автобус хэрэгдэд үйлчилж байна. За гэвч иргэд автобуснда багтахгүй орхигдох нь хэвэн үзэгдэл болоод байна. Нийтийн тээврийн хүртээмжийг нэмэгдүүлж зорчигчдын хүлээгдлийн хугацаа бууруулахар зарим чиглэлд богино эргэлтийг хийхээр төлөвлөж байна. За нийтийн тээврийн парк шинчлэлийн хүрээнд Улаанбаатар хот анх удаа за 1225 автобусыг оруулж иржээ.